За сайн байна уу? Холонгийн мэргэн станц цаг тавтай байна уу? За өнөөдрийн мэргэний сэдвээр таны харс таасан тэнгэрээс ирүүлэх мессеж гэсэн юм утгатай бол мэрэг бол хийж чадчих байна. Тийм мэдээж хүн болгон өөр юм гэсэн харж таасан тэнгэртэй байгаа. Тэр тэнгэрүүдээс те мессеж бол те хүлээж авъя гэж бодож байна. Тийм урд нь энэ мэргэгийг хийж байгааг багч бодож байна. За ингээд тийм ер нь монголчууд ялангуяа тийм харц таас нэгтэй айгүй сайн ер нь харцаж сорсон гэж бодож байна. Яа гэвэл нөгөө бөө мөрөглөл их өвчсөн. Тэгээд ер нь өөртөө тийм онгод тэнгэрүүдийг тийм боолгодог. Тийм бөөнөр айвах байдаг тийм ээ. Тийм. Тийм болохоор зэрэг таны даасан тэнгэрээс ирүүлэх мессеж гэсэн ийм мэрэг бол хүмүүс таалагдах болоо гэж одоо хийж бодож байна. За ингээд одоо би ингээ сонголтоо үзүүлээ. 3 сонголтоор хийе. За ингээд сонголтууд энэ өнөөдөр 3 сонголтоор хий. За хамгийн ихний сонголтоо юм цэцэг. Цэцгийн тамга дараагийнх нь дөрөлжингийн тамга байна. Дараагийнх нь гэлийн тамга тийм. Та сайн харж байгаа сэтгэлчин татгатаад байгаа карта. Бичлэгээ зогсоож аваад 50 сонголтыг гэрээ. За ингээд хамгийн ихний тамгыг сонгосон. Цэцгийн тамгыг сонгосон үнийг хартууд юм хэвчээ. За эхлээд энэ гурван картаараа л таны одоогийн байдал, одоогийн энерги байдал буюу одоо тийм өнөөгийн байдал гэсэн юм. Энэ зүйлийг энэ харъя. Том. За. Сар шөнө одод тэнгэр сар энэ гэсэн юм уу гардсан байна. За. За одоогийн байдал бол ямар хэвэн вэ гэх юм бол ямар нэг юм шийдэхгүй байгаа. Шийд хэрэгтэй байгаа боловч тэргийг жоон чадахгүй гэдэг нь. Таны цаашдын байдал чи ерөөсөө тийм нэг зураглан харагдахгүй нэлээ юм жоохон манантай тий цаасны ахан мэдгэдэггүй юм жоохон манантай байгаа тийм юм шидгэхлээр нөгөө нэг сайн харагдаж өгөхгүй тэг яа гэмэлээ гэдэг нэлээ тийм юм шид чадахгүй нэг юм хөө байдалтай бөгөөд хинийгнтэй харилцаа скул ямар хинийгнтэй тийм бүдэг бадаг харилцаан дээр нэлээ тийм тэгэлэр унсан болоо одоо юу хэлмээр нэ хин нэгтэй харьцаа тодорхой болгох хэлэр тэр нь амар бүдэг байдаг тэгээд таны хэлсэн сэтгэлчин гоо нэг таач юм шиг тэг сар тэг ер нь ал тэр асуудлыг бүр ингээд ухаж гаргаж ирээд ил болгохоос нааш байдал тэг шийдэх айгу хэцүү гэдэг ч юм тэ таны одоо гонгилуулаад байгаа энэ асуудал бүр ингээд ингээд булагдсан ямар нэг юм даа ингээд нуугдсан юм л да. Тэрийг бүр ухаж тэйл гаргахаас нааш тий. Байдал тодорхой болохгүй юм шиг нэг юм хөө. Байдалтай. Тий. Тэн картыг харсан ч гэсэн тий та энэ тодорч юм тий яг байна. Тий энэ асуудлыг л гаргах хэрэгтэй юм л дөө. Тэгж чадахгүй та яах вэ гэдэг тэш харцсан тийм байх байтал та. Тийм. Хичээд энэ карт дээр гэсэн бас л адилхан юм шөнийн одод тэнгэрийн карт гарсан байна. Ингээд цаашаагаа тий өсөл мөрөдлөө хөөгд ингээд цаашаа айтах явах гэхэлэр ингээд байдлыг юм яах яг яах гэдэг мэдгэдэггүй юм харанхуу. Тийм. Тэгээд тэрний улмаас та нэлээ тий юу яах ёстой юм болоо гэд нэг юм шийдэж чадахгүй байгаа байтал та. Тэг өнөөгийн байдал ч одоо иймэрхүү байдал таам болоо гэсэн юм картад гарсан юм. Тий дандаа сар мар тий харанхуй шөнийн одод ингэвэр тий шийдэж чадахгүй байгаа байтал та юм шигтэй юм уу. Ийм байтал та. За. Тэгчээд энэ картад болохоор таамдаад таны даасан харсан даасан тэнгэрүүдээс таны ямар мессеж
өнөөгийн энэ байдалтай байгаа танд ямар мессеж өгсөн байна вэ? Хари. Дун. За, данчаас эхлэлээ ингэ тавтай тавь. Take action. No need to worry гэнэ. Ер нь бол санаа зовх юмгүй. Тий, одоо юу гэмээрэнд. Ер нь бол аашлаар хаалгаж сарын болчихлоо. Ер нь бол санаа зовх хэрэггүй гэд бүр энэ дэр ингэ бичээс тань тийм. Тийм. Да таны энэ одоо байгаа байдал тий эсвэл энэ асуудал бол тийм юм л та. Санаа зовлт бол хэрэггүй. Тэгээ бүх юм тий сайхан болно. Ингээд шаналаад одоо тий яхаа шаналаад ингээд толгоодоо бодоод байх юм бол тий тэр бол юу ч болохгүй танд тийм төсөргөөр тийм бодлол ингээд шаналаад ах юм бол гарч ирж чадахгүй. Тийм интернетээс гадна тийм юу гэж хэлэх вэ гэх юм бол тийм одоо та шаналаад толгойдоо бодоод ах юм бол тийм чинь таны одоо өсөж байгаа энэ байдлыг ч муулан юу яа нэг нэ удаашруулахын нэмрээ толгойдоо тийм шаналаад бодоод байх ерөөсэй хэрэггүй гинэ. Тэгээ тэгснээс та төсөөл хэрэгтэй гинэ. Тэгээ одоо хайрын одоо гоё тийм хайрын үндсэн дээр гэдэг юм яг тийм ааз шаргалтай имиж төсөөл толгойд би болоод ямар аргаар яагаад болох нь ол тэг дэрийг нэх бодсон хэрэггүй зүгээр яг л ийм болмоор юм гэсэн имиж төсөөллөө толгойдоо сайн хийжтэй төсөөл аягүй сайхан төсөөллөө тий хүсэж байгаа мөрөөдлөөтэй сайхан төсөөл олгоод толгойдоо тий бодороо тэрнээс бол шаналлах зовх ол хэрэггүй шүү гэсэн мэн тий ер нь л тий жоохон тий эрэг бодлоор тий солиороо тий бодлосон санаа тэг юм бол утахгүй бол танд олоо гэдэг юм. Өө би нэг ингэ шаналх хэрэггүй байсан мэт энэ шал утахгүй юм байсан мэт гэдэг ч юм уу тийм юм одоо бодогдох тийм цаг үе танд ирнэ гэм. Би ягаад тэг өмнө нь юм шаналсан юм нэг бодож шаналдах асуудал тийм бишээсэн биш тийч гэдэг юм тий. Тийм үе танд ирнэ гэж таны харсан таасан тэнгэрдээс хэлж байна тийм. Тэгээд ер нь бол ингээд одоо гэдэг энэ дээр гарсан шиг та юу ч хийхгүй төхөн толгойдоо бодож шаналаад тэ асуудал ингэж гаргаж ирэхгүй байх хэрэггүй та үйлдэл хий тийм гоё юм болмоор байна гэсэн төсөөлөмсөл гээд ер нь ямар энэ тэр үйлдэл хийгэрээ тэг юм бол бүх юм боломжтой шүү гэж танд тэг хэлэлж авах шиг юм тийм тийм дээр гэсэн танд тэг юм тийм өөрийгөө амраа гэдэг тийм сайн сайхан бодол санаа төсөөл толгойдоо бод тийм ер нь бол байн та усан төвтдөг ч юм уу тийм тэгсэн чинь авах тийм зүгээр одоо яад юм блэ гэдэг ингэжсэнээс тийм ер нь өөрийгөө амраагаад рест гэсэн мац тийм амраагаад тийм эрэг бодлоо толгойгоо дүүргэрээ яг ийм болмоор байна гэсэн юм аа. Тэм цаан толгойдоо төсөөлж бодороо гэсэн байна. Таны одоогийн байдал чинь болохоор зэрэг юм толгойч айгаа харалдсан маас хит одоо зүүн савангаар ч юм уу одоо зүрх сэтгэлээр юм мэдрэхгүй хит толгойдоо тархаараа бодоод байгаа байхгүй. Тэм болохоор ингэх бол хэрэггүй гэж гэсэн санаа багх гэж бодож байна. Тэгээ энэ дэр ийм гоё улаан луу гарсан байна. Гал алын луу. Тэгээ одоо та юу химээр ингмээр энэ гэж гал дүрлэлсэн сэтгэлээ бол юун төрөнд тэгээ ихэн тавиараа гэсэн байна. Энэ хүмүүс намаа юу хоол энэ хүмүүс яаж нэ гэж хүмүүс л анхаарлаа чиглүүлөхөш хүмүүс намаа ингэчүүл яа юу гэж отохол гэдэг ч юм уу тэмүрхэн юм биш. Та яг дотор чинь ямар юм? Танд ямар хүсэл эрмэлзэл байна? Тэрийгэ
нэн тэрүүнд хийгэрээ тавиараа гэсэн байна. Тэггүй юу, айр тайрны хүмүүс би ингээд ингэ ч юм болоо юу гэж бодох бол гэдэг ч юм уу тий. Айр тайрны хүмүүс л үгүй ер нь анхаарлаа чиглүүлсэн хэрэггүй. Та ямар юм, таны тодорхой хүсэл эрмэлзэл чи юу вэ? Тэргээ дагаараа хийгэрээ. Тэгэх юм бол тантай адилхантай тийм хүмүүстэй та өөрийгөө хүрээлүүлдэг ч юм уу тий. Ер нь тийм. Яг та өөрөөсөө тийм энерги гарах юм бол яг л тийм энергитэй хүмүүст та өөртөө татаж чадна гэдэг ч юм. Тийм. Гэсэн байна. Тэгчээд энэ дээр болохоор зэрэг тийм. Та шаналаад юу яагаад хэрэггүй. Таныг бол хар хил ам ч юм уу хар юмнаас ер нь бол таны юу харч таасан тэнгэрүүд бол хамгаалж та бол хамгаалтанд байна гэж нэ. Ялангуяа нэг тийм хар хил ам энерги нэлээд бол таныг хамгаалдаг гэж бодож байна. Тийм. Таны харсан таасан тэнгэрүүд. Тийм нь бол таныг шаналаад ингээд явах хэрэггүй санаа зовлтгүй. Ямар ч юм таныг хар хил ам ч юм уу янз бүрийн тийм хар энергиэс бол нэлээд харсан таасан тэнгэрүүд гэж хамгаалдаг тийм хамгаалах юм ер нь хичээд гэж бодож байна. Тийм тэгэд энэ хамгийн сүүлийн энэ картаар болохоор зэрэг тийм таны давуу сайн тал та хүмүүст юу өгч чадах вэ гэх юм бол ер нь аль тийм танд хүнийг дайлах тийм сэтгэл гэдэг юм тийм тэрүүгээрээ хүмүүст тийм өөрийнхөө хайр энерл тэрүүгээрээ хүмүүсийг таавал тийм баярлуулах чадна гэх тийм та хоолоор дайлах ч юм уу эсвэл зүгээр таны да их хүн юмар бас тий баярлуулах дайлах сэтгэлэж олно шүү дээ тий тий та сайхан амттай тий өөрийнхөө тий хайр шингээсэн гараараа тий хийсэн тий өөрийнхөө хайр шингээсэн хоолоор хүмүүсийг баярлуулж тий хүмүүс зүр сэтгэлийг тий тгээж чадна таны хүнийг байгаагаараа дайлах сэтгэл чинь тий хамгийн хүмүүст их таалагддаг юм уус гээл тий та тийм чадвартай гэдэг юм тий заавал хоол хийхгүйсэн ч болон зүгээр хүн хүмүүсийн ямар нэг юм араа тий дайлах тийм ур чадвар танд байна гэсэн үг ах гэж бодож байна. Зөвслөө миний хоол жоохон сөнгөтд. За ингээд сахиус нэгрүү танд нэг юм өрхөө үсүүдийг ол хэлж байна гэж бодож байна. За ингээд цэцгийн тамгыг сонгосон хүний мэрийг ингээд дуусгая. Хэрэг таалагдсан бол лайк дараараа юу комент бичээрэй. Ямар санагдсан? За ингээд хөндрлээ. За ингээд хоёр дахь энэ дөрөлжингийн тамгыг сонгосон хүний картыг нэгцээ. За энэ гурван картаар л таны одоогийн байдал. Тэгээ өнөөгийн одоо энергийн байдал гэх үү, тэр нь л өнөөгийн байдал үзье. Дум. За энэ картад гарсан байна. За энэ карт болохоор зэрэг тийм таны одоогийн байдал болохоор зэрэг нэлээ юм тий эрдэм мэдлэгт шамдсан гэх үү. Тэг ерөнхийдөө л тий энэ яагаад юм бол яагаад тийм бол гэдэг ч юм уу ер нь сэрхүүчэн сэргсэн гэж хэлэхүү тий оюун санаа одоо сүнслэг байдал чинь нэлээ сэргсэн айгуу тийм ер нь тий оюун санааны хувьд айгуу тийм юу өсөж байгаа тийм байдалтай тийм энергтэй тий ер нь сүнслэг тийм одоо мэдлэг энэ төр одоо юу гэдэг юм бэ тэрнлөө айгу нэлээ анхаарлаа хандуулсан юм өнөөгийн байдалтай тийм яагаад юм байд юм болоо гэдэгтэй одоо тийм мэдээлэл ч юм ном зохиол уншдаг ч юм уу тийм ер нь учраа нь болох гот тий таны ер нь одоо ер нь бомбын ер нь эхлэдэг бай тий эхэлсэн авч байгаа тийм болохоо зөв айгу олон хүний сүнснийх нь сэргэлт нь бол эхэлж байгаа юм уу яа тий таас нэлээ тий яг тэр одоо сүнсэн сэрсэн хүмүүсийн нэг гэж бодож байна. Тийм ингээл дотроос ч юм л тий.
одоо юм дэлгэрэлтэд нэг тийм энэ яагаад юм учиртай юм бол гэдэг тийм мэдээ мэдээлэл олж уншдаг юм уу нэлээ. Тэ тий. Тэ оюун санаа тэ ухамсарын тийм нэлээ одоо өсөлттэй тийм байх шиг байна одоо. Тий айгу энэ айгу олон юмд ингээд сонирхолтой татаа тий үеийн яагаад гэсэн бол тэр нэг гэсэн бол гэл бүр ингээд ер нь таны оюун ухаан санаа талаа дотторч айгу завгүй. Эгөө юм сониучхан гэдэг юм уу те. Эний ингээд мэдчих юмсэн те. Таны ингээд сүнсч ингээд сэрэт ихэлж байгаа болохон нэлээд тийм. За үгүй айгу олон юм сонирхож байна гэсэн карт байна. Тэгчээ те. Таны сүнсч те одоо л дөнгөжтэй ингээд сэрж ихэлж байна. Жанаас ингээд хөхтөл гарч ир цаац те. Таны сүнсч одоо л дөнгөж ингээд сэрж те. Тийм нэлээ. Аюун санааны хувьд тийм өсөлттэй твшилттэй ямиг айгу сонирхож тийм мэдхийг хүсэж тийм үед дээр явж байна тийм одоогийн байдал чинь оюун ухааны өсөлт одоо сүнсний сэргэлт гэдэг ч юм иймэрхүү үе гэсэн инфо карта таах гэж бодож байна. За ингээд таны харс таасан тэнгэрүүдээс Тэрс мессеж нэл олон карт атсан байгаа. Нэж үзье. Дун. За. Оо цав цаг л гарсан. Андромеда энергиг нэ. Зам бүх карт гарсан байна. За. Эхнээс нь ингээд тайлаад байв. За энэ helpful people team. Энэ картыг харах юм бол тэг юм ер нь ал очлоо гар утсаа зөвөд. Ер нь ал та тэг өөрөөсөө гадна нэг хүн бас давхар одоо харж халамжилж явдаг гэж юм уу дэгдэн тэг ер нь тийм тэг ер нь ал таныг харж даасан тэнгэрүүд бол ганц хоёр биш тэг нэлээ олон байдаг гэж бодож байна. Ер нь таныг бол нэлээ хамгаалж тэ самс чи харж сааж ингэж явдаг тэнгэрүүд бол нэлээ айвах байдаг. Яагаад гэвэл та өөрийгөө биш бас нэг хүнийг бас тэгээ давхар халамжилж авч явах ёстой ч юм уу тиймэрхүү. Тэгээд танд тийм танд тосолдог гэдэг юм тарыг дааж тэ авч явдаг тэнгэрүүд ганц хоёр биш нэлээ олон таны байх магадлалтай гэж бодож байна. Тийм тэгээд энэ картаар л таныг юу хийж байгааг хэлэх юм бол ер нь ал юмнаас ал айх хэрэггүй гэдэг тийм та хийж үзмээр ингээд юм байвал айлтгүй ингээд одоо өндөр дээр хийж үзэх юмсан гэж бодож байгаа юм луга айлтгүй ингээд тийм шумбад ороо тийм төөрийг ямар нэг юмд сонирхолтой татаад сорж үзье гэж байгаа бол тийм ийм олон юу гэдэг лээ таник дааж харсан тэнгэрд айгу олон байгаа учраас та санаа зовтолтгүй ямар нэг юм сонирхолтойсэн татаад хийж өсмөр айлтгүй ингээд шумбод ороод хийгээд үзээ гэсэн ийм утгатай карт авалаа гэж бодож байна. Тэгээд энэ цав цагаан юм тий. Сүйрө цагаан юм л олоо нэг карт гаргасан байна. Тийм. Та одоо ямар нэг юм яарад одоо ямар нэг юм эхлэхгүй бол болохгүй гэдэг ч юм уу. Эсвэл одоо хүн хооронд харьцаад тест одоо ямар нэг юм хамаатан садан ч юм ажил төрлийн хүмүүс ч юм уу. Эсвэл зөв найз нөхдийн тэмхэн харьцааны хооронд жоохон тийм ямар нэг юм тулгарсан байж магадгүй шийдэж чадахгүй гэдэг. Ингээд тийм байж магадгүй. Тийм байгаа бол тэр хүмүүс ч юм уу одоо гадныгаа юм хүмүүсийг бол них бодоод явах хэрэггүй шаналгач юм те тэр хүмүүстэй явах хамгийн гол нь та өөрийгөө эхлээд юу харагдаг юм өөрөө өөрийгөө одоо тодорхой ингэж тийм янзлах хэрэгтэй гэдэг юм те одоо өөрөө өөрийгөө одоо тийм өөрөө өөрийнхөө доторыг эрэг болгоод өөрийгөө хайрлах гэдэг юм те өөрөө өөртөө дуртай юм хийж өгч өөрийгөө хайраар гэж бэлхаж тэгсэн цагт одоо
та өөрөө өөрийгөө тэ хайрлаад өөрөө өөрийгөө бодоод тэ туртаа зүйлээ хийдэг ч юм уу тэ. Тэгсэн цагт хайр чи ингээд дотроос чи ингээд бэлхаад өөрөө өөрийгөө хайраар дүүрээд ирсэн цагт ингээд бэлхаад ирсэн тэ. Бэлхаад ирсэн илүү гарсан хайраа одоо тийм тэ хайраараа та одоо бусад хүмүүстэй харьцгаа ингээд цасаад явж чадна аянда тэ. Тийм болохоор зэрэг юуны төрөнд өөрийгөө тэ зөв хайрлах тэ хайраар бэлхах хэрэгтэй байна л да. Тийм. Хүмүүслөө анхаарлаа тэ энерги аюу гэж цацахгүй өөрөө өөртөө энерги би юу хэс чинь би яах вэ миний зорилго юу ихлээ би юу ихлээ гэдэг тийм өөрөө өөртөө юугаа төвлөрүүлэх юм байна л да анхаарлаа тэгж чадах юм бол аянда таны нөгөө нэг хүмүүстэй харьцгаарч аяг уу тийм сайжраад ирнэ гэсэн юм бас мессеж өгсөн байна танд тэгээд энэ дээр болохоор зэрэг тийм аюу гоё юм битэй гаргасан байна тийм таны одоо амьдралын чинь зорилго хүсэл үнэхээр ариун дээд айгүй зөв гिचлхүүтэй том ч мөсгөл хин нэгний төлөө гэсэн өөрийн болон хин нэгний төлөө гэсэн тийм зорилго тийм ариун дээд гэдэг ч юм те тийм байж чадах юм бол тийм та маш том дэмжлэг одоо гэдэг хар таасан тэнгэрүүдээс бол те авч чадна гэсэн байна та зорилго зөв та тархалах гэдэг юм те өөрийнхөө болон хин нэгний төлөө гэсэн тийм гоё ариун дээд гоё зориг байх юм л да амьдралаа чинь тэгж чадах юм бол танд харж тас одоо танд одоо туслаж те дэм өх юм харж таасан тэнгэрд бол зөндөө бүгд бол те чадлаараа дэмжнэ гэсэн ийм карт байна гэж бодож байна тэгчээд энэ дээр болохоор зэрэг 21 гэфьюс гэнэ. Тэгээд энэ дээр болохоор зэрэг тийм та өөрөө одоо бодож байгаас илүү одоо хүмүүс тийм одоо нөлөөлөх тийм нөлөөллийн хүчэл танд байдаг. Тийм. Тэгээд тийм та өөрөө ч мэдлгүй ер нь тийм хинэгэнд нэгүү тийм нөлөөлөлөө ер нь өгдөг тийм таны нөлөө бусад хүмүүст аягах байдаг аа. Та тэрийг өөрөө ч тийм мэддэггүй байж магадгүй. Тийм. Тэгэд ер нь юу юм бэ? Тэгээ өөрөө болон тэргэн тойрныхоо хүмүүсийг тийм аз уу. Тийм яг энэ хоёр алыг атлах юм хэлж байна. Тийм. Өөрөө болон өрөөлч юм те эргэн тойрны хүмүүстэй ингээм хамтдаа аз сургалт хүрэхээр тийм одоо зориг санаа тийм юу байх юм бол те бүх чадлаараа дэмжнэ гэсэн байна таны харц даасан тэнгэрүүд те хийж чадах хиймээр байгаа юм уу дайлтгүй ороо юу юм гэхдээ хамгийн гол нь зориг чинь өөрөө ганцхан өөрөө биш тас өөрөө аран тий өөрөө болоод мөн эргэн тойрон ч юм уу скол тий ойр татны чи хүмүүс хамттай зарлалт өрхөр тийм зориг тавиараад тэгэх юм бол үнэхээр тусалж дэмжигд билээ гэсэн юм утгатай мессеж танд ү харсан таасан тэнгэрүүдээс өгүүлж байна гэж бодож байна. За ингээд таалагдсан бол лайк дараарай коммент хийрэй. За ингээд хоёр дахь ийг дөрөлжгийн тамыг сонгосон үний мэргэ ингээд өндөрлөё. За ингээд хамгийн сүүлийн ингээл гэлийн тамыг сонгосон хүний картуудыг нээж зээ. За эхлээд энэ дөрвөн картал таны өнөөгийн байдал, өнөөгийн энергийн байдал ч юм уу, ер нь л өнөөгийн байдал гэсэн ийм карт юм байна. За нээгээд үзье. Дум. Чөлөөт хөнгөсөн карт гарсан байна. За таны одоогийн байдлаар л ер нь бол нэг тийм төвийг сагсан байдалтай та. Одоо жишээ нь найз нөхдөд ч юм уу, гэр бүл ч юм ямар нэг юмний асуудалтай
юус байхад бол та надад юу гэдэг хар цагаан гэхгүй аль нэгний талд илүү болохгүй яг нэгэн юм нэг тип төвийг сахисан таны энергийн байдал ч гэсэн ер нь ямар нэг юм тийм төвийг сахисан гэхгүй эсвэл одоо урд нь ямар нэг юм хийсэн явдал ч одоо юу гэдэг шүүлэгж байгаа одоо дэнслэгдэж байгаа нэг тэмэрхүү байдалтай ч юм уу тэмэрхүү үсэж юм бол бас тийм энэ цон таны бас урд нь хийсэн юм одоо дэнслүүлж байгаа гэсэн хүмүүс бас байж магадгүй ер нь л тийм төвийг сахисан юмрхүү энергийн байдалтай төвийг сахисан тийм зүг ба бурууг ялгасан гэдэг ч юм уу иймэрхүү карт гарсан байна тийм нэг талд нь бүр ороод ингээл авахгүй те нэгэн төвийг сахисан юм байдалтай байна. Тэг ямар ч юм сэтгэл хөдлөлт өөрөхөд юм сэтгэл хөдлөлтөд автахгүй те яг л бодит байдлыг харна гэлтэй. Тиймэрхүү байдалтай. Таны байдал байна гэж бодож байна. Тэг нэгэн юм хөх карт аад те. За тэгээд энэ хоёр дахь нь болохоор юм чөлөөт карт гэсэн. Чөлөөт хүн гэсэн карт гарсан байна. Та ямар ч үед л тий та бол эргчлөөтэй шүү гэсэн юм карт гарсан байна. Тийм бол тэрийг тэрнээс гадна та ямар нэгэн үзэл ба үзэл суртал сэтгэл санааны од юу гэдэг юм тийм юмд баригдахгүйгээр одоо л нэлийн чөлөөтэй тий юмд яг ийм тэмхэхгүй айгуу чөлөөтэй тийм дунджиг баримтласан гэдэг ч юм уу тий хэмэрхүү байдал юм болоо. Тэр нь аль энэ одоогийн байдал чинь болохоор энэ дэлхий дээр бүх химиг суралц бүх химиг одоо юу суралцгаагүй чөлөөтэй үнэлт хийж байгаа юм зэрэг аз тийм төвийг дунджиг байрна гэдэг ч юм уу чөлөөтэй юунд завтагдахгүй гэдэг нь иймэрхүү тийм таны одоогийн энерги байдал ч юм уу одоогийн байдал ч нэг юмрхүү байна гэсэн байна. Энэ карт ерөөс ойлгохгүй космик карт. Тэг энэ бол нэгэн ичлээ тунгалт хийж байгаа бүр дээрээс тээ. Тийм. За өнөөгийн байдал ч нэг юмрхүү байдал та. За тэгвэл таны одоо харж таасан тэнгэрүүдээс та ямар мессеж өгсөн бэ? Дум. За энэ картас эхлэе. Реконсайта. Ер нь бол яг одоо бодож байгаа, төлөвлөж байгаа юм аа. Тий, таны хар таасан дэгрэс мессеж бол ингэж хэлчихэ. Одоо хар ёо төлөвлөж байгаа, хийх гэж байгаа юм бол дахиад нэг бодоод үзээрэй. Жохон тэрийг засаад үзээрэй. Танаас тэнгэ гоож ийн гэсэн байна. Одоо таны хийх гэж байгаа ч юм уу, төлөвлөж байгаа ч юм уу, бодож санаж байгаа юм аа. Дахиад нэг сайн бодоод жохон ингэ засаад арай өөрчлөөд ингэ үзэрээ гэсэн юм карт энэ. Тэгээд одоо таны одоо бодож байгаа, төлөвлөж байгаа ямар нэг юм байхan бол тэрийг бусад танд тусалж чадхаар хүнд те. Тий хэлж яриад дамжуулаа. Тэгээд бас мөн өөрөө бас юу өөртөө хар таасан тэнгэртэй бол тийм дотроо залбирч олно. Би ийм юм байгаа мэгт ч юм уу те өөрөө энэ картаар бол юу ч хэлүүлж байна гэхэлэр ер нь дахиад бодлоо дахиад өөрчлөө тийм дахин бодож үзээрэй гэсэн байна. Одоо энэ хийх гэж байгаа план тийм төлгөөгөө. За тэгчээд дараагийн карт нь болохоор зэрэг ийм магата юм цааны юу гарсан байна. За энэ картаар танд юу гэж тий таны хар таасан тэнгэрүүд хэлүүлж байна вэ гэх юм бол и одоо нөгөө могоо юу яадаг шүү дээ. Могоо ингэдэг нөгөө өөрийгөө одоо арьсаа гуужуулаад ингэ шишин арьс өөртөө яадаг шүү дээ. Яг
яг тэрэн шиг та хуучин юм хаяад, хуучин үзэл бодлоод юу ийм хуучирс юу ийм тань дотроо хуучин юм гэж гоожулж хаяад дахин шинээр одоо төрх хэрэгтэй шүү гэсэн мэн. Энд дээр ч гэсэн хэлсэнтэй. Дахин одоо бодож байгаа хийж байгаа хийх гэж байгаа план төлгөөгөө дахин нэг бодож үзээр арай өөрчлөлт үзээрэй гэсэн. Бас энэ ч өндөстэй юм шиг санагдчихэв. Могоо ингээд арсаа гоожуулаад шинчлэгдээд ингээд тийм аршин ар сургуулаа явдаг шиг та хуучин бодол хуучин юмнуудаа бүгдээрээ ингэж гоожуулж тийм ингэж хаяад дотороосоо дахин шинээр төрөх тийх хэрэгтэй. Тийм тэгэх юм бол танд шинэ өсөл мөрөөдөл тийм эргчлөө ол тийм цаанаасаа л аяндал бий болно шүү гэсэн юм карт юм байна. Тийм, нэмэрхүү хөсөлт танд амжилт юм гэж бодож байна. Тийм. Тийм, энэ дээр ч гэсэн яг аталхан сайн юмтэй бас төстэй мэлж байна гэдэг. Гэтэ эсийн төвшөнтэй эдгэх шаардлага байна. Бүр ингэ та хуучин үзэл бодол ямар нэгэн хуучин юм ал хайх хэрэгтэй байна. Тэгээд дотроос дахин шинээр төрөх хэрэгцээ байна гэсэн. Энэ карт байна. Тэгэхэд энэ лоник карт дээр болохоор танд юу хэлж байна гэх юм бол лоникор дээр болохоор зэрэг дэрти дахин ингэж хуучин юмудаа хайж ячаад юу та өөрийнхөө тирээдэг дээ болохоор зэрэг юу юм өөрөө одоо дахин шинээр төсөөлж бодож тэ сэтгэлдээ толгойдод тэ ёо дахин өөрийнхөө тэрэдэг бол шинээр төсөөлөн бодороо тэг юм бол маш тэ санд хийх хэрэгтэй зүйлс нэг гэж ах шиг санагдаж байна. Тийм тэгэд тэн дээр болохоор зэрэг тэ тийм сэтгэл санаа ямар нэг юмас гадна бас би таны би чам тий ата юу гэдэг би чи эрүүл хаста мөн юу ер нь биений хүч нь ата юу гэдэг жоохон тийм тренинг одоо фитнес яадаг ч мөсгөл ямар нэг тийм тасгал хөдөлгөөн маш их хэрэгтэй жоохон булчинга сайжруулах гэж нэг булчингийн зэрэг гарсан маа булчинга сайжруулах гэр гэдэг ч юм уу тий биендээ бас анхаарал тэг тав хэрэгтэй одоо би чи ингээд эрүүл одоо илүүдэл жингүү гэдэг ч юм уу скол тэг булчин чи суларсан бол булчингаа шахалуулах ч юм те тиймэрхүү юм хийснээр таны би эрүүл одоо ийм чанга ийм байх юм бол бас одоо таны эсрүүлсэн санаанд тийм нөлөөлнө тийм болохоор зэрэг тийм бие бас айгуу тийм чангаруулаа гэсэн мэн одоо булчингаа чангаруулах гэдэг юм дэс гол жоохон илүүдэлтэй тал илүүдэл ингээ хаяад жоохон тийм өөхгүй юм гой булчинлог болох гэдэг юм те жоохон тийм тренинг хийвэл зүгээр шүү тийгс мэн ер нь тасгал хөдөлгөөн те бие хөдөлгөөрөө гэж байгаа л та нэгсэн та тиймэрхүү мессеж өгсөн байна тийм ер нь л таныг дотороос шинээр төрөх бол хэрэгцээ байна. Ата бодож байгаа юу яаж байгаа бодлоо дахиад нэг бодоод зэрэг шинжлээд тэ өөрөөр тийм бодоод зэрэг дахин дотроосоо тий могоо ингээд гуучж байгаа юм шиг бүх хуучин юмнууд хаяа хуучин үзэл бодол хуучин юмнууд ер нь л хуучин юм та тий гуужуулаад дахин шинээр төрөх шаардлагатай тий тэгээд ер нь итгэснийхаа дараа бүр цоошин цааш нэрэдэг толгоон дотор төсөөлж бодороо тэгэх юм бол тийм биелэхэд айгүй хурдан тийм эсийн төвшөнд бас тийм өөрийгөө эдгэн шаардлагатай хуучин үзэл бодол энийг инкес гадна шинжлэхээс гадна бас бие бас давхар тийм чангаруулж жоохон илүүдэл чинтэй юм бол тэрийг хайнс гол ингээд жоохон тийм турхай юм бол өвшөө тийм жоохон булчинлог болж тийм байт тренинг одоо юу гэдэг ай булчин чангаруулах тасгалсаа сургуул хийвэл
зүгээр шүү гэж таны харсан таасан тэнгэрүүдээс иймэрхүү мессежүүд өгүүлж байна гэж бодож байна. За ингээд хамгийн сүүлийн миний энэ цинхэр клиент хамгийн сонгосон хүний мэргэ ингээд өндөрлөё. Тэгээд намайг сонсон бүх хүмүүстээ маш их баярлалаа. Хэрэг таалагдсан бол лайк дарж аваарай. Тийм миний дараагийн бичлэг хийх тийм урам хүчийг надад өгдөг шүү. Лайк дарах мөн. Тэгээ жоохон комментас тийм бичээрэй ямар санагдсан. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.